Tiens toi, t'as vu ce passe. Allez. Tu te rends le sebet là tu as. Ямар сангын? Аа. Аа нөмө. Аа. Нэг цагаа хийх юм. Өс хамаарч чаас мяга ёо. Сэтгэл суган цай зүгөө хөглээ те. Акит. Таран. Вау, ячаа. Хоро. А ингэж үгүй юм уу? Ихтэй л ингэж. Тий. Миний чинь өглөөний сүнсүүд яваад байна. Чая өглөө нь тий насныхаа дугаараас л бий. Тий. Аа яа яа. Уруулаа үгүй. Аа. Тэр эмгтэн сүүлсэн юм юу байсан юм бэ? Тэр эмгтэн хүн биш байсан юм уу? Хүн биш, сүнслэг дурлсан юм уу? Тэр тийм дурлахаараа очих уу яах вэ? Төв мөдөр бол байна. Аа. Тэр нь тийм болсон юм тий. Бүр нэг айлгой таа. 3 дахь болсон. За тэр цан хэлсэн шүү дээ. Тэр нэг зүгээр уулснаас үнсдэн бохгүй юу? Тэгээд зүгхгүй. Та нар сонсоогүй юм уу? Аа, юу дүүрэл бичсэн бэ? Уулсаарэ. Опоосан, опоосан, опоосан. Хэ? Багш нь хааж яваад багш нь гоё байлдах юм багчаа гоё яг гоё тулаантай мал хөтлөн юу вэ гэж хэлэв Умаа оона ноцтой най токи тада Умаа но хэрэгтэй гэдэг нь Харин бол жоохон муухай гараад байна. Шитэр дээр. Эсвэл жоохон хөөсө юу юм хийж байгаа юм. Гарч ирсэн шүү дээ. Бүхлээс гаг бол яг харагдчих тий. Амаа юу гараа хийх юм уу? Хаач яах? Очол чумайны токтоо. Муу юу гэрчөөс хэрэв. Токи хоня. Яцра. Аташ тачиний. Ичлэн чигэлдэг.